Эти дэрвэлтэрч чи. Хөтөнөөс. Аа гэж нэрч чи. Тэгээ юу гэж? Мах чамжина, үхри мах. Яч та. Шүлэн буцлаад байгаа шүү дээ. Хөрөлдөстө янзын алж юм да. Арай тарган уу юу аваа. Йоо, өнөрний нэг алах нь. Бостоо сам өрөдөг өстэй. Эч. За, ой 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 ой. Би түрүү сонссон шүү. За, аав ээж нь харахаар бидний дуудах чинь билүү? Битгий өлөнтөө тэ. Хүй, байна уу миний хөө? Яава. Та нар нэр алах юм уу? Үнэж чинь үү? Би та нарт хэлсэн шүү дээ. Тэгэл очихын олоогүй чи минь дайрж байрал хэлсэн. Таны хэлж байгаа шүү дээ. Хөдөл гэрээсээ зүйд ороод байна. Тийм ээ. Тэгэл баг хийвээгээ суучдаг байсан шүү дээ. За одоо ямар ливэ хийх вэ? За одоо болноо гэхдээ ажилла ботсон дээр хэлгүүтэй. Байж л л дээ жоохон ганхуулаад тахь.